Зүс улайрсан гурван сумын хүүхнүүд хэлтсэн юм шиг хөг дарган дээлтэй ирцгээж, 100 зай харчуулсан гурван сумын мөр ижилсэн юм шиг суман дэлэрэн гайхуулж, хөг дарган баатантай хөлийн хоёр асар хэцийн цэнгэр салхинд хээгэн гэтэл дэрвэхэд Евин хээтэй зодгоон 100 болт тогтворцох 9 давааны бөхчүүд наадмын цаграг тэмцэлдэнэ. Үлийн өргөө хөрхөн алтан ширээгийн цэрмаа үйтэн хуаран тэрлэгийн дурдан болтол дэргүүлэхэд хатир цаарал мөрнийх нь газраас згсэн сүүлнээс хаан богоо сүлжих шиг туурай мөр хоцорно. Дэлгэр хийтийн наадам 3 хоног нэжиглэсэн. Дэвжээ энхэн диж дугуй хээтэй үлдвэ. Морь наргаа хоёр цуглах чамтай талбараас Монгол газар шороо минь туурайн хээтэйг ухаарва. Миний Монголын ард түмэн сайхан наадаа.